Харийнхан үнэхээр байгаа юу? Та нар юу гэж боддог вэ? Би лав байгаа гэж боддог. Энэ орчлон ертөнц бол удам, тиймээс заавал байгаа. Харийнхны ирэлд дахин нэг бичлэг орууллаа. Туглан сууж таалан болгоно. Лайк болон subscribe-аар заавал дараарай. Цаашдаа улам гоё бичлэг оруулах болно шүү. Манай сүн зам галактикт орших хэдэн зуун тэрбум од 100 тэрбум гаруйдын дунд манай цэнхэр гарагаас өөр газар оюун ухаант амьдрал байх боломж бий юу гэдг нь маш сонирхолтой асуулт юм. Энэ бол зүгээр нэг хоосон төсөөлөл биш, харин шинжлэх ухааны хариултыг нь олохыг хичээж буй бодит асуулт билээ. Өнөөдөр бид үл мэдэгдэх ертөнц рүү гүн орж бусад гараг дээрх оюун ухаант амьдралын боломжийг судлах болно. Харин өнөөдөр бид анхаарлаа өөр тийш нь хандуулъя. Бид дурангаа эргүүлж тэнд оюун ухаант амьдрал байгаа эсэхэд биш, харин сансар огторгуйн тэрхүү хязгааргүй зайг хэрхэн туулж тэднийг олох вэ гэдэгт анхаарлаа хандуулах болно. Бид ирээдүйд хүн төрөлхтнийг оддын хооронд аялахад туслах шинэ технологиуд болон онлын аргуудыг судлах болно. Хүмүүс алс хоолын гараг дээр хөл тавьж өөрсдөө бидний хайж байсан харь гаригийнхан болж буй төсөөлөд үзтээ. Энэхүү санаа нь зөвхөн сэтгэл хөдлөм төдийгүй сансар огторгуй дахь бидний байр суурийг шинээр тодорхойлж оддын хоорондох аяллыг бодит болгохын тулд хийж буй анхны том алхмуудыг манд тодтогч өгдөг. Манай нарны аймгийн хүрээнд дэлхийгээс гадуурх амьдралыг хайх эрэл хайгуул арай илүү бодиттой хандлагатай байдаг. Манай ойр орчмын тэнгэрлэг хөршүүд дунд оюун ухаант амьдралтай таарах магадлал бага мэт санагдавч өөрийн гэртээ ойр орших гараг болон дагуулууд дээр эртний эсвэл одоо байгаа бичил биетний амьдралын нотлохоог олох найдвар бий. Ангараг гараг нь эртний голын хөндийн нуурын ёроолуудтай тул амьдрал үүсэх боломжтой үлгий гэж бидний төсөөллийг эртнээс татсаар ирсэн. Гэсэн хэдий ч энэ нь манай нарны аймаг дахь цорын ганц найдвар төрүүлсэн биет биш юм. Бархасбад гарагийн дагуул болох Европ нь харь гарагийн амьдралыг хайх ажилд онцгой сонирхолтой нэр дэвшигчээр тодорч байна. Мөсөөр хучигдсан энэхүү ертөнц нь дэлхийн дагуул болох сарнаас арай жижиг буюу диаметр нь ойролцоогоор 3100 км бөгөөд Бархасбад гарагийг дэлхийгээс ойролцоогоор 628 сая км зайд тойрон иргэдэг. Европын мөсөн бүрхүүлийн доор дэлхийн далайнуудын эзлэхүүнээс 2 дахин их хэмжээтэй асар том шингэн усны далай нуугдж байгаа гэж үздэг бөгөөд энэ нь түүнийг одон орон биологийн судалгааны гол бай болгож байгаа юм. Ойрын жилүүдэд хөөрхөөр бэлтгэгдэж буй Европа Клипер даалгавар нь энэхүү мөсөн дагуулын нууцыг тайлах зорилготой. Үүний гол шинжлэх ухааны зорилго нь Европын гадаргуу доорх далайн амьдрал оршин тогтноход тохиромжтой нөхцөлийг бүрдүүлж чадах эсхийг тодорхойлох явдал юм. Европын мөсөн бүрхүүл болон түүний доорх далайд наривчилсан тандалт хийснээр тус даалгавар нь тухайн дагуулын амьдрах нөхцөлийг үнэлж найрлах, геолог болон доорх далайгаас шууд дээж авч болох ус мөсний ориглуурын боломжийг судлахыг зорж байна. Гэсэн хэдий ч Европыг судлах нь маш их сорилттой бөгөөд хамгийн том бэрхшээл нь тус дагуулын цацраг туяаны хатуу ширүүн орчин юм. Энэхүү цацраг туяа нь хүчтэй хамгаалалтай байсан ч робот төхөөрөмжийг хэдхэн цагаас хэдхэн хоногийн дотор ажиллагаагүй болгох эсвэл устгах чадaltaй. Тиймээс өнөөгийн технологиор хүн төрөлхтөнд тийшээ очиж судлах нь биелэгдэшгүй зорилго хэвээр байна. Өнөөгийн технологиор Европ руу хүн тээвэрлсэн нислэг хийх нь асар их зайнаас гадна үхлийн аюултай цацраг туяанаас болж бараг боломжгүй зүйл юм. Энэхүү цацраг туяа нь Европ руу очихоор зүрхэлсэн ямар ч багийн гишүүдэд үхлийн аюул учруулах болно. Хэрэв өөрийн нарны аймгийн хүрээнд амьдрал хайх нь ийм том сорилт болж байгаа бол бид хизээ нэгэн цагт манай галактикийн одод руу аялна гэж яаж зүрхлэн төсөөлж чадах вэ? Үүнд 2 шийдэл бий. Эхнийх нь үе дамжих сансрын хөлөг гэж нэрлэгддэг зүйлийг зохион бүтээх явдал юм. Энэ нь гэрлийн хурднаас бага хурдаар аялдаг оддын хоорондох хиймэл ковчег төрлийн хөлөг юм. Ийм хөлөг ойролцоох одод хүрэхийн тулд хэдэн зугаас хэдэн мянган жил шаардлагадах тул хөлгийн анхны зорчигчид хөвшөрч нас барах бөгөөд тэдний үр хойч нь аяллыг үргэлжлүүлнэ. Төсөөлж байгаачлан энэ шийдэлт хэд хэдэн асуудал бий. Хэрв ийм хөлөг зорьсон газартаа хүрэхэд хэдэн үе дамждаг бол аяллын явцад дэлхий дээр илүү дэвшилтэт технологиуд хөгжих бүрэн боломжтой. Эдгээр шин технологиуд нь өнөөх хөлгийг хоцрогдсон болгох, эсвэл бүр илүү хурдан хөлөг бүтээж үе дамжих хөлгөөс өмнө зорьсон газартаа хүрэх боломжийг олгож магадгүй юм. Энэхүү парадокс нь үе дамжих хөлгийн ашигтай байдал, үр ашигын талаар асуулт төрүүлдэг. Тиймээс бидэнд 2 дахь шийдэл үлдлээ. Энэ бол хөдөлгүүрийн системийг сайжруулах явдал юм. Америкийн нэгдсэн улсын үндэсний агаар мандалс сансрын захиргаа NASA-с сансрын аялалд зориулсан цөмийн эрчим хүчит буужинг зохион бүтээх, турших зорилгоор Lockheed Martin компанийг хөлсөлсөн. Энэхүү технологи нь ангараг гараг руу хийх хүнтэй нислэгийн хугацааг одоогийн хамгийн багадаа 7 сар байгааг 45 хоног хүртэл богиносгож чадна.
Цөмийн задралын реактор нь буужингийн хөдөлгүүрийг цөмийн түлхэлтээр хангах болно. Цөмийн түлхэлттэй буужин онолын хувьд секундэд ойролцоогоор 22 км хурдлах боломжтой. Гэсэн хэдий ч бүр өндөр хурдыг санал болгож буй загварууд ч бий. Жишээлбэл хөдөлгүүрээс халуун хийг гаргахын тулд соронзон орныг ашигладаг тодорхой нэг загвар нь онолын хувьд цагт 123,000 миль, цагт 197,950 км, буюу секундэд 55 км орчим хурдад хүрэх боломжтой. Гэхдээ одоо хүртэл байхгүй байгаа энэ хурдаарч гэсэн цөмийн түлхэлттэй буужин Альфа Кентавр одны системд хүрэхэд ойролцоогоор 26,000 жил шаарддаг. Сансар огторгын асуудал нь тэр чигтээ дэндүү асар удаан зайд оршдогт байгаа юм. Гэсэн хэдий ч цөмийн цохилтод түлхэлтийн үзэл баримтлалаар сансрын хөлөг секундэд ойролцоогоор 13,411 км хурдлах боломжтой гэж үздэг бөгөөд энэ нь гэрлийн хурдны ойролцоогоор 4,5% юм. Энэ нь онолын хувьд сансрын хөлгийг хурш Альфа Кентавр одны системд 100 жилийн дотор хүрэх боломжийг олгоно. Гэрлийн хурдны 10% хүртэл хурдлах боломжтой сансрын хөлгийн онолын концепцууд байдаг. Үүний нэг жишээ нь нарны даруул ашиглах явдал юм. Өөр нэг төсөл болох Breakthrough Starshot нь гэрлийн хурдны 20% хурдтайгаар аялах чадвартай нано сансрын хөлөг бүтээхийг зорьж байна. Энэхүү төсөл нь лазер ашиглан маш жижиг сансрын хөлгийг бидэнд хамгийн ойр орших Альфа Кентавр одны систем рүү илгээхийг санал болгодог. Гэсэн хэдий ч энэ санаа нь сансрын хатуу ширүүн нөхцөлд хөлгийн электроникийг удаан хугацаанд хэвийн хадгалах зэрэг сорилтуудтай тулгарч байна. Гэхдээ одоогийн байдлаар ядаж онолын хувьд ярихад энэ төсөл нь оддод хүрэх бидний хамгийн том боломж хэвээр байна. Энэ бол Starship нэртэй гэрлийн даруулт сансрын хөлгийн флотыг хөгжүүлэх Breakthrough санаачлах энэ төсөл бөгөөд ойролцоогоор 4,3 гэрлийн жилийн зайд орших Альфа Кентавр одны систем рүү аялах чадвартай байх юм. Альфа Кентаврын систем дэх Proxima Кентавр одны амьдрах боломжтой бүсэд орших дэлхийдээ ижил хэмжээтэй Proxima хэмээх эгцэг руу нисэн өнгөрөх даалгавар санал болгоод байна. Гэрлийн хурдны 15-аас 20% хурдтайгаар энэхүү аяллыг дуусгахад 20-30 жил шаардлагадах бөгөөд сансрын хөлгөөс дэлхий рүү хариу мэдээ ирэхэд ойролцоогоор 4 жил зарцуулна. Хар гаригийн амьдралыг хайх аялал Proxima гараг дээр ирснээр маш сонирхолтой болж байна. Энэхүү эгцэг гараг нь амьдрах боломжтой бүсэд оршдог тул ус шингэн хэлбэрээр байх боломжтой. Үүний нээлт нь эрдэмтдийн төсөөллийг бадрааж амьдралын уул мөрийг олохын тулд галактикийн алс холын зайд аялах шаардлагагүй байж магадгүй гэсэн итгэл найдварын оч өгч байгаа юм. Гэсэн хэдий ч бидний хамгийн ихний зогсоол болох Proxima дээр оюун ухаанд амьдрал олох магадлал бага байж магадгүй. Тиймээс бид хараагаа Gliese 667 CC хэмээх хар гаригийн оюун ухааны эрэл хайгуулын өөр нэг хүчтэй нэр дэвшигч болох эгцэг гараг руу чиглүүлье. Энэхүү эгцэг гараг нь дэлхийгээс ойролцоогоор 23,62 гэрлийн жилийн зайд оршдог тул манай онолын сансрын хөлөг гэрлийн хурдны 20% хурдтай аялвал бид тийшээ 118 жилийн дотор хүрэх болно. Gliese 667 CC-ийн супер дэлхийн ангилалд багтдаг бөгөөд энэ нь дэлхийгээс том мастай боловч мөсөн авраг гаргууд болох Тэнгэрийн ван болон далай мангаас жижиг гэсэн үг юм. Энэ нь илүү зузаан агаар мандалтай, хад чулуурхаг найрлагатай байх боломжтой. Энэхүү ангилал нь сонирхол татдаг. Учир нь түүний одныхоо амьдрах бус дэх байршил нь гадаргуу дээрээ шингэн устай байх боломжийг олгодог бөгөөд ус бол бидний мэдэх амьдралын гол бүрэлдэхүүн хэсэг юм. Гаригийн эдгээр сонирхолтой шинж чанарууд нь түүнийг хар гаригийн амьдрал, магадгүй тохиромжтой нөхцөлд оюун ухаанд амьдралч цэцгэлэн хөгжих боломжтой ертөнц гэх нэр дэвшигч болгож байна. Бидний дараагийн зогсоол бол TRAPPIST-1 юм. Дэлхийгээс ойролцоогоор 40.7 гэрлийн жилийн зайд орших энэ гарагт манай онолын сансрын хөлөг гэрлийн хурдны 5/1-тэй тэнцэх хурдаар явбал тийшээ хүрэхэд 200 гаруй жил шаардлагадна. TRAPPIST-1-ийн хэд хүйтэн одоо одныхоо амьдрах боломжтой бүсэд тойрон иргэдэг бөгөөд температур нь гадаргуу дээрээ шингэн ус байх боломжийг олгодог. Энэхүү дэлхийдээ ижил хэмжээтэй гараг нь хэд хэдэн гараг дээр нь ус байх боломжтой гайхалтай системийн нэг хэсэг юм. TRAPPIST-1 дээр хар гаригийн амьдрал байх магадлал нь дэлхийдээ төстэй шинж чанарууд болон шингэн ус агуулах боломжтой зэрэгээрээ маш хүчтэй нэр дэвшигч болдог. Харьцангуй ойрхон зайд оршдог ирээдүйдээ нөхцөлтэй тул TRAPPIST-1-ийн манай нарны аймгаас гадуурх амьдралыг нээх хэрэг хайгуулт маань гэрэлт самхаг мэд гялалцаж байна. Одоо бид сансар огторгон даруула Kepler 186 руу чиглүүлье. Энэ нь Kepler 186 хэмээх улаан одоо одны амьдрах бүсэд тойрон иргэдэг дэлхийдээ ижил хэмжээтэй эгцэг гараг юм. Энэ нь Хятадын ордны чиглэлд дэлхийгээс ойролцоогоор 580 гэрлийн жилийн зайд байрладаг.
Энэ нь маш холтул хэрв оюун ухаанд харь гаргийнхан дэлхийн агаар мандлыг нэгт харах чадaltaй дурамтай байгаад манайх руу харуул тэд дэлхийг 1444 онд байгаагаар нь харах бөгөөд Европчуудаас өмнө Америк ТV-г харах боломжтой юм. Энэхүү бодлогошруулсан өнцгөнд сансрын талбар дах асар их зай болон цаг хугацааны хэмжүүрийг тодтогож өгдөг. Кеплер 186 эфийн ач холбогдол нь зөвхөн дэлхийдээ ижил хэмжээтэд бус харин одныхоо амьдрах бус дэх байрлалтанд байгаа юм. Энэхүү гараг нь урт удаан насалдаг доктортой байдлаараа алдартай одны төрлийг тойрон иргэдэг бөгөөд энэ нь зохих нөхцөл бүрдсэн тохиолдолд амьдралын нарийн төвөгтэй хэлбэрүүд хөгжих доктортой орчин бүрдүүлж чадна. Гэсэн хэдий ч асар их зайд эрэл хайгуул хийх, судлахад асар их сорилт болж байгаа бөгөөд эдгээр алс холын ертөнцүүд болон тэдгээрт нуугдаж буй харь гаригийн амьдралын талаар илүү их зүйлийг мэдхийн тулд ажиглалтын технологиг сайжруулах зайлшгүй шаардлагатайг харуулж байна. Учир нь гэрлийн хурдны 20% хурдтай явдаг манай онлын сансрын хөлгөөрч тийшээ хүрэхэд 2900 жил шаардагдана. Бидний галактикаар хийх аялал үргэлжлэх тусам зайн бүрч гайхмаар хол болж биднийг Кеплер 22b, Кеплер 22b дээр авчирна. Өөрийн одныхоо амьдрах бүсэд тухтай тойрон иргэдэг Кеплер 22b-ийн дэлхийгээс 640 гэрлийн жилийн зайд оршдог. Энэхүү их цагаараг нь амьдралыг тэтгэх боломжоор эрдэмтэд болон мөрөөдөгчдийн анхаарлыг адилхан татдаг. Түүний хэмжээ нь дэлхийгээс том байх магадлалтай нь зузаан агаар мандалтай, асар удам далайтай эсвэл бүр тохиромжтой нөхцөлд амьдралыг тэтгэх орчинтой ертөнцийг илтгэдэг. Кеплер 22b амьдралыг тэтгэж магадгүй гэсэн энэхүү боломж нь бидний урд өмнө хизээж харж байгаагүй харь гаригийн байгаль, экосистемийн дүр зургийг төсөөлүүлэн сэтгэл татдаг. Гэсэн хэдий ч гэрлийн хурдны 20% хурдтай манай онлын сансрын хөлгөөр Кеплер 22b руу хийх аялал гайхмаар буюу 3200 жил зарцуулна. Ийм цаг хугацааны хэмжүүрүүд нь бидний одоогийн ойлголт чадвархын хил хязгаарыг давж байгаа бөгөөд Кеплер 22b болон оддын хоорондох аливаа аяллыг маш хэцүү сорилт болгож байна. Эдгээр асар их зайн орон зайг туулах технологид асар их нээлт хийх шаардлагатайг сануулдаг. Алкуберийн хөдөлгүүр гэх мэт орон зай цаг хугацааг өөрчлөх замаар гэрлийн хурднаас хурдан аялахыг санал болгож буй таамаглал дээрх санаанууд нь сонирхолтой боломжуудыг олгодог. Хэдийгээр ийм технологиуд одоогоор цэвэр онлын шинжтэй хэвээр байгаа ч ирээдүйн эрэл хайгуулын тухай төсөөллийг бадраасаар байна. Өнөөдрийн бичлэг таалагдсан бол лайк болон subscribe дараарай. Дараа дахин гоё бичлэг оруулах болно.